цааны хүмүүс үзэгчдээ та бүхэн баяраа сайхан тэмдэглэж байна уу? 18 жилийн турш үзэгч та бүхэнтэйгээ хамт шинэ оноо өгч байгаа UBS телевизийн City News мэдээллийн хөтөлбөрийн баярын дугаараа хэлгээд бэлэн боллоо. Үзэгч та бүхэн гэр гэртээ сайхан баярлаж байгаа. Бид бүхэн ч гэсэн ажлынхаа баяр нь дээ бас ажлаа хийгээ сайхан баярлаж байна тийм ээ? Тэгэлгүй яах вэ? Яг энэ цаг мөчид бол гадаа үнэхээр гайхамшигтай маш сайхан сэвсээсэн цагаан цас орсон байна. Үнэхээр шинэ жилийн уур амьсгал эрт орж байна тийм ээ? Тийм ээ. Гадаа үнэхээр гоё юм тий. Та бүхэн санаж байгаа бол 2-3 жилийн өмнө л үүдээ баяраа тэмдэглэх гээд баярын шинэ он гарах гэдэг ямар цас ороагүй байсан тий. Гэтэл одоо 31-ний өрөө нэвсээсэн цагаан цас орж бид бүхнийг баярлуулж байсан шүү дээ тий. Тэгээ үнэхээр энэ жил бол холонгийн хилдгээр бол эрт цас орлоо. Сайхан байна. За ингээд хүмүүстээ сайхан болж байна. Ингээ хамгийн ихний мэдээ юу вэ? За эхний мэдээ бол миний бэлтгэсэн мэдээ байгаа. Тэр он солигдох мөчөд одоо олон арван тэмцээн уралдаан зохиогдож шилдэгүүдэд тодруулдгийг үзэгчд маань мэдж байгаа. Тэгэхээр энэ удаа бид бүхэн бас сонирн байх бол гэсэн үгнээс шилдэг цасан охин шалруулах нэгэн тэмцээн дээр очсон юм. За тэгээд бид өмнө нь Гран При шагналыг хүртсэн болон тэргуун дэд байруудад орж исэн мисс октод болон үзэгсэн тогтоотой уулзаж ярилцлагыг авдаг бол энэ удаа сонирн байх бол гэсэн үгнээс бас илүү хөгжилтэй байх бол гэсэн үгнээс хамгийн сүүлийн байранд орсон нэгэн цасан охинтой уулзсан юм. Ингээд мэдээгээ хүлээн авна уу. Үзэгчдээ сэтгэлийн сүргэлж хийж байна. Тэгэхээр яг одоо оролцогч заснаа. Заснаа. За, яагаад хамгийн сүүлийн байранд орчихоо? Яасан бэ? Бэлтгэл хэр хийсэн бэ? Яагаад хамгийн сүүлийн байранд оров? Би яагаад хамгийн сүүлд орсон нь мэдэхгүй байна. Ойлгохгүй байна. Ер нь шүүгчд айгүй буруу шүүлэгийг үзчихэ. Айгүй ноот шүүж байгаа аахгүй бид нэр. Айгүй ноот шүүж байгаа аахгүй бид нэр. Гоо сайхныг олж харахгүй байгаа аахгүй энэ шүүгчд. Тэр энэ өөрөө бэлтгэл хэр хийсэн бэ? Сайн бэ? Өдөр чөндгөө бэлдсэн систем хоёр. Тэ нойр хоолд бэлдсэн тэр бол тий. Тэг яд ихний 10-д орч голоо гэж бодсон чи адагт нь орч байгаа аахгүй. Тэг яж чад надаа айгүй сонио асуулт таарсан. Ямар асуулт таарав? Тий. Аав нэгч байдгүй, ээжд хоёр байдаг. Тэр юу вэ гэж асууж байгаа аахгүй. Тэр нь би мөөм гэсэн чинь биш гэж байгаа аахгүй. Гэр бахад ир чинь ээ үсэг байдаг гэж тий, хариулт. Угаасаа маф босоо тоостай дитсэ. Сайнний хүүхдүүд бүгдээрээ хиймэл хүүхдүүд орлоо шүү. Манай эхнэрүүд оригоор гарын хардаа хөмсөн оригоор. Сайнний хүүхдүүд бүгдээрээ хиймэл хүмүүстэй. За яг хөө тэр ахаа ойлгодоо. Тэр энэ жоохон тайван байхгүй. Тэгэхээр тий, дараа тий. Ахаа жоохон тайван байхгүй. Тэгэхээр дараа тэгээ мөн байсан юм уу? Биш тэр чинь ээ үсэг байсан байхгүй. Оо ямар тэнэг юм бэ? Жоох хүүхдээ асуулт суудсан байж тий. Йоо. За тэгэхээр тайван байхгүй. Тэгэхээр дараа жил бас энэ шилдэг засаахын шалруулах тэмцээн маань одоо жил болгоо уламжлал болгоо цохон явагдана. Тэгэхээр дараа жилийнх нь бол орох уу? Орцсон. Орохгүй. Орохгүй. Аа за за. За тэгвэл ярилцлагын төгсгөлд заснагасаа одоо хандаж асуухад шүүгчдтэй хандаж юу гэж хэлмээр байна? Шүүгчдтэй хандаж хэлэхэд шүүгчд бол үнэхээр сохор байна гэж хэлмээр юм би. Шүүгчд бол үнэхээр сохор байна гэж хэлмээр. Үнэ. Аа тэр цаашдын таны одоо заснагийнхаа цаашдын хэдийн зорилгыг сонирхвол би дэлхийн гоо сайхны ертөнцид хөл тавина. Тэ тэнд булч бултай, даравч далдай нэгийг харуулна би. Би хичээл. Хичээнэ. Үнэхээр сонирхолтой мэдээ. Тийм байна бас. Гэхдээ ирээдүйд юу болохыг хэн ч хэлж мэдэхгүй шүү дээ, тийм ээ. Магадгүй ирэх жил энэ бүсгүй маань Тэв дэлхийн мисийн тэмцээнд ороод Монголынхоо нэрийг дэлхийн тавцанд бас дуурсхийг үгүйсэх аргагүй. Цаснаа чинь телевизэд үзэж байгаа бол чамд баяр хүргэе. Баяр хүргэе. За дараагийн мэдээ бол одоо оны өмнө ачаалт ихтэй байдаг нэгэн ирүүлжүүлэх байран дээрс бэлтгэсэн мэдээ байна. Ингээд мэдээг үзье. За үзэгчдээ бид яг одоо тэгэхээр хотын нэгэн ирүүлжүүлэх байран дээр хүрэлцээ ирээд байна. Тэгэхээр ахмад төвшин тэр хаа хүн хэр байна аа? Байхгүй шүү. Юуч байхгүй. Хотлоо тоглож байгаа билүү гэдэг тийм. Гэхдээ би юу ч тоглохгүй энэ жаараа та нар хар. Нара камерууд ингээ хов хоссоо ч. Би бүр гайхаа сууж байна. Нэрээ хоссон биш тийм ч байхгүй шүү. Тийм. Одоо та нар хар. Цаг Улаанбаатарт шинийн 2:30 минут болчихно. Уулын өдөрт ч пижгнээд үу энэ чин дуулаад ойрлоо чарлаад одоо энэ камер чинь пиг байдаг байхгүй ачаалаа байхгүй. За. Өнөөдөр хов оосон чи эвгүй юм бэ нөө. Энэ одоо баяр ёслолын өдөр болоод ихчихв. Гөө хэм итгэв би одоо ямар сайн дээ хараа. Энэ утас мутас энэ холбоо молбоо бүгд тасарсан болоо гэж бодсон үгүй юм байна. Бүгд ажиллаж байна. Ямар дуудлага орж ирдэг үү? Тэгээ ямар сайн дараагаа бараад одоо бас энэ тэнд цогтуу хүмүүс амт явж идэм болоо гэж одоо гудамжинд гарсан нэг ч хүн алга. Цогтуу гүлчүү энэ тэнд хөлдөөд өхүү гэж одоо бас гарсан байхгүй. Байхгүй яг үндэ энэ хүн дээр гэж хэлэхэд ахна удаа айгаа сууж ин газар. Ахна удаа айгаа сууж ин газар. Айгаа сууж ин газар. Яг би энэ ч юм дуурал тэнд ч юм дуурал байхгүй. Энэ зүрхч нь балбунаач л. Хөө чигтэйг балбунаа чамаг орж ирэх юм. Уул нь энэ уусууд чи ойрлж харлаад ингээд гашгичаа байж хад. Хөөе. За яшиг дуудлага орж ирлээ хөөе. Байна уу? Оо сонсч чи. Тий. А?
Ээ, тэр сонголтын зэрэг мэрэг хамаагүй. Үнэр төсөн л аваа тэр. Харин тийм ээ, би ганцаараа байна. Хантай оны. Тэг. За. За, ашгүйтэй. Ганцаараа онох нь зайжс чи нэг хүн орж ирлээ хөөе. Өө, за, ашгүйтэй. Хүн үүслүүлж гараад ирлээ шүү. Иглээ шүү дээ. Ажи та. Чи чаар юм нүтүүлчихэд байгаа юм уу? Гүйгөө би сая нэг бас шампасыг уугаад. Оо, тийм байл мэдээ. Йоо. Би ч одоо бүр үнэрт нохоо шиг болчихоо сууж штий ерөөсөө. Арх үнэртгэн хаанаас нүртгэн гэл хүн амтны ам ам ангаж үнэртгэн холгүй сууж ин ерөөсөө. Ямар ч баяр ёслын өдрүүдээр ийм сайхан байгаа юм байна те. Хав амглан байгаа юм. Ашгүй ашгүй ахын дээ бас булган сүултэй минь ой чич. За за баярлаа үзэгчтэй. Тэгэхээр Сиднейс сурчлах хэсгийг эргүүлжүүлэх баярн дээрс сурчлага үргэлээ. Сурулжсан Тэмка. Оо бас. Бас сонин. Энэ бол үнэхээр Монголын залуучууд арх тар суухгүй байна гэдэг бол авууштай чанар. Хэдүүлээ энэ чанараа алдахгүй шүү залуучуудаа. Сэлгээх бүр дамаа баярын өдөр чинь бүр хов оосон биз дээ. Тийм байна шүү дээ. Тэгээ бас яг бас хов оосон байна гэснээс бас тэгээд би ч бас нэг 2-3 өдрийн өмнө орж ирсэн юм аа. Тэгээд чи яг нэг ирж авсан шүү дээ. Чи тэгээд маалаа байгаад. Чи ч гэсэн түн түчин бомбоч хинжсэн. Чи нөө таарын хов оосон. За тэрийг яг тэр бол хувийн нууц. Үзэгчдэд хэлэх нэг юм шүү дээ. Тэгээд бас ийлүүл өргөд өгүүл юм билээ. За манайха одоо сонин садан мэдээг сонирхолтой гэрэл зургийн хамт гаргадаг фото мэдээгээ эхлэе. За тэгээ. Эрхэм үзэгчдээ бид фото цуглуулагч Бархуугийн ажил дээр хүрэлцэн ирээд байна. Ингээд Бархуу та өөрхөн цуглуулсан фото зургуудаараа одоо үзэгсэлэн гаргаж байгаа гэсэн тийм ээ. Тэгсэн би гаргаад байж байна л да. Гэхдээ би зүгээр ч нэг фото цуглуулдаг хүн биш л те. А сонирхолтой түүхийг өгүүлсэн фотонууд цуглуулдаг байгаа. За жишээлбэл үзэгчтэй сайн байцгаа. Та бүхэн баярын мэд төргийн уучлаарай шууд ярьсан. Тэгээд энэ хараа энэ зураг байна. За энийг би тайлбарлая заяа. Энэ бол их сонирхолтой түүхтэй. За юу вэ гэхээр энэ бол Монголын үзэгсэлэнтэй хаттуудын төлөөлөл болсон хоёр үзэгсэлэнтэй хатны зургийг би энд тавьсан байгаа. Тэгээ наатлын хатан бол их сонин түүхтэй хатан л да. 1833 онд одоо сайн ноён хотын данзангийн 3 дахь хатнаар өргөмжлөгдөж байсан чанцал дулан гэдэг нэртэй хатан баг. Энэ хатан бол одоо 19 хэн насандаа энэ зургийг ингэж авахулсан байгаа юм л да. Тэр хатантай зург 19 настай гэхэд нэлээд оврчуд царайтай байсан баг. Их сонин байгаа биз. Тэгээд сүүлийн амьдралын хэдэн жилүүдэд тэрэр бор дарсандаа нилийн шунамтха нефт орсон гэж тэмдэглэгдэн үлдсэн байдаг юм л да түүхэндээ тий. Түүний тухай бас дуу гарсан байдгийн. Халам цуух яваа чанцал дулан минь хаа нэгтээ тасраа ойлгүүдээ ууж яваа чанцал дулан минь уяан дээр тасраа ойлгүүдээ гэдэг дуу хурдлаа гарсан байдаг байхгүй юу тий. А харин одоо энтлийн хатныг нь тайлбарлая л да үзэгчдэд үзэлээ тийм ээ. Цаатлын хатан бол дарийн сүрэн гэдэг нэртэй юм хатан байна. За энэ хатан бол өөрийнхөө булсгар царай бумбгар бие одоо тэнэг дүүхэн төрх тийм ээ. Одоо тэр инээ жоохон унтчихээн удаа гэмээр игдүүдтэй царайгаараа тэр үеийн халхын иргэдийн зүрх сэтгэлийн бүр байлтанд агуулж чадчихсан юм хатан байна. За бас нэг жишээ хэлэхэд энэ дээтлийн энэ зургийг та бүхэнд үзүүлэлт. Монголын одоо олноо өндөр гонгор гэмээ алдаршсан тийм ээ. Гонгорын зургийг та бүхэн харж байна. За өндөр гонгор маань 1820 оны ихэнх үед сайн ноён хотын далай чонхор вангийн хошуу буюу одоогор бол Хөвсгөл аймгийн Жаргалан суманд мэндэлсэн юм хүн байгаа. За Монголд одоо судлаач Эрдэмтэн Америк нэгдсэн улсаас ирсэн Эндрюс гэдэг хүн бол одоо энэ зургийг авсан байгаа юм л да. Тэр үед авсан. 1820 оны үед одоо 100 хэдэн жил өнгөрсөн байх шүү дээ хүмүүс. Тэгээд энэ авч явахдаа түүний одоо метрэлж үзсэн 2 м 36 см дэлхийн хамгийн өндөр хүн байна гэж тэр үедээ тэмдэглэгдэж байсан байгаа. Тэгээд харин урд талд нь зогсож байгаа энэ хүний одоо нэр нь одоогор тогтоогдоо үе боёр хүн байгаа. За бас нэг зургийг одоо сонирхуулахад энэ талд байгаа энэ бүхчүүдийн зураг байна аа энэ сайхан. Энэ бол нэг хүний одоо авсан ийм сайхан баримттай түүхэн одоо өвөг дээдсээс хадгалж ирсэн энэ ардын хувьсгалаас өмнөх үеийн бүхчүүдийн энэ зураг байна. За надд өгс юм байгаа. За энэ зураг бол одоо тэр үеийн авар гарсан заанууд маань одоо ингэж авхуулсан зураг гэж байгаамаа. Тэр үеийн бүхчүүд бол нэлээд туранхай, хурдан шалмгаа хөдөлгөөнтэй. Харин орчин үеийн зургийг одоо бүхчүүдийн зургийг таав хүн дээр үзүүлэхэд орчин үед бол яадаг болсон байна вэ гэхлээр юу нь өөрчлөгдсөн байна вэ гэхлээр өөрийн биеийн жим болоод өөрийн биеийн одоо маасанда манай Монголын бүхчүүд маань төлхөө анхаарлаа тавьдаг болсон юм уу гэсэн түүхийг бас энд бас хөөрхөн өгүүлээд байгаа аахгүй юу. За ийм л нэг үзэгсэлэн гаргасан юм та өшөө тав хүн үрэлцэн ирээд бас миний зургийг авах хүн байвал авч болноо үзэгчтэй тийм ээ. Тэгээ ийм байна. Аа үнэхээр сонирхолтой маш сайхан зургнууд болсон байна. Тэгээд энэ дээр нэг зүйлийг хэлэхэд хэрвээ энэ зургнуудыг авах хүсэлтэй хүн байх юм бол манай студиуд бас UBS дээр хандаж болноо. Ингээд залуучууд би та нартаас өөрөө бэлтгэсэн мэдээг үзүүлмээр байна. Энэ маань миний бэлтгэсэн мэдээ юу вэ гэхээр нэгэн баатарлаг ирэх тухай байна. За тань баяр хүргэе. За зүгээр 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 ээ. Идэх чи үдээс очтой эзэнгүй байлгүй айлхгүй. Тэр нь гашин зүгээр даваад арсан нөгөө нөхөр яг байранда уяатай байж. Өссөнгө гүж ороод бич. Айгүй хатаж байж байгаа хэрэг пат гэн онгоолгоол те. Ороод бич ажиллах эхэллээ те. Аа юмнуудаа цоглуулаа аваа лонглаа те. Ингээд л юу юу хийш үнэт юмчлаа. Би чи хитэт тамхи татчихдаг зөвгөө би чи ийм чи зүрхийг идгүүч яахаа би тамхи татаад одоо энд цаг унгаагаад гал тавьчих байгаа сандра.
Төө толгоо шаад. Төө төгсөн чи ой. Үгүй ээ, баруу хаяалаас өстой. Юу юу гэж уурам бот чи айгуур тасдаг юм аристо. Дүрсгээд гал тасаад малзал утаа унаар гэж най баг. Хүү ахгүй баг. Тэр үг өглөөж одоо та ямар ч юм гам гам аваад гарыг гэсэн чил орон дээр нэг жоогаар часыгэл үйллээ. За та үе юу хүүхэд идэд байдгүй л гэж бодоод за би 5000 айга авцгахгүй аль зүтэр мө 5 настай хөгтө ах үгээр үс шокд авцгаач тий. За тэрөөд 5000 айга аваад гарах юм бол идэх ч отор улам руу баллсан байна. Намайг сүлд баллаа гэж тий. За ясиг ясиг тий. Танаас хүн чанар зулгаад гээ байла. Мөнгө айга авсан мө 5 настай хөгтө аваад гараад ич юм чи. Ста амир юм бэ. Харин тэгээ гараад л чи нэв хайд чи гэдэд амир мэдсэн бүгд гараад гүцсэн баяр хүргэе баяр хүргэе бөө баяр нэгс гар камаа зурдаа ирэв тэ одоо яаж онтрах гэж байна одоо тэ тэ ямар ч би моо юм уу хай юм яаж чи дандаа цаадаг юм бохгүй тэ чихэн алууцуулдаг одоо би л шинжлэр баяр өдрүүдээр одоо сайн сайхан юм яаж одоо ээж чигээ баярлуулчих амир их баяртай ээж чи одоо шинжлэр минь хэрэгээ тийм ээ за баярлалаа таны ч гэсэн бас төр засаг маань харж байгаа бох тийм ээ одоо манай ард иргэд манаас ямар мундаг зүйл хийснийг одоо харж байгаа хаа гэж бодож байна хүүхдүүдээр яаж энэ утаанаас гарч ирсэн гэж байна хүүхд бат аа гэж би ч бас зүгээр амин их миний хөглөд байгаа юм чи тав тавх байгаад энэ хайчж байгаа юм чи гэж таамир тавх байгаад энэ хайчж байгаа юм чи гэж таамир тэгэл хүүхдээ аваад гараад ирлээ шүү дээ одоо хүүхдийн би юм байх сайн сайн имлэгрэл аваад явсан шүү дээ тийм шүү дээ гоё шүү дээ тэр хүүхдээ ээж аваа бас танд бас маш их баярлаж байгаа. Үгүй баярлахгүй хаа одоо надад цагаан шагнараа аа тийгэд ахгүй дээ. Одоо би орж одоо гал гонд гэдэг гад галаас унтраалцлаа. Яат тий. Эй за одоо юу гэж хэлмээр юм бэ? Ирэх юм дүүлэгчтэй. Яста нөгөө зүүдээ хэрхэж болгох юм ярьж таа гэсэн шиг. Би өөрөө бүр авчих та бүр өөрөө бүр шат болсон. Та дүүгээ. Түгэвч. Үгүй ээ. Бас энэ хүний энэ ажлаа буйнтэй үйл явдлыг бол бас магтахгүй байхыг аргагүй. Шинэ он шинэ жил гарч байна тийм ээ. Ийм шахаа үйлдэл хийсэн одоо залуудаа баяр хүргэе. За тэгээд цаа байж. За ингээд одоо цагдаагийн байгууллага нь өөрөөсөө хэрхэн шагнано уу, хэрхэн шийдгэн үү өөрөөсөө уучраа олцгоо. Бид бол мэдээг ийм дамжууллаа тийм ээ. За ингээд дараагийн мэдээ шинэ он шинэ жил гарч байгаадаа холбогдуулаад би нэг юм мэдээ бэлтгэсэн. За энэ бол одоо насаараа өвлөө өвгний ажлыг хийсэн. Одоогор бол гэрте пенсэндээ суусан юм өвөтэй уулзаж ярилцсан юм аа. Энэ ярилцлагыг хамтдаа сонирхъё. За тийм. За сайн байна уу? Юу хийж суунаа та? Аа. Юм идэгөө юм хийгээ сууж байна. Харин тийм ээ өвөө юу хийж сууж байна та? Аа. Бэлэг бэлдээ сууж байна. Хүүхдүүдэд бэлэг өгөх гээд. Аа зөө зөө зөө. Манай UBS Lizes таныг бас олон жил олон хүүхдэд бас бэлэг өгжсэнд нь талархаад хүндэтгээ танд манай телевизийн хамт олноос энэ бэлгийг өгөх гэж ирлээ. Аа энийг танд өгье. За одоо UBS телевизэд бэлэг өгөх байхгүй дээ бэлэг одоо. Биш ээ та буруу ойлгосон байна. UBS телевизийн манай хамт олон танд энэ бэлгийг өгөөрэ гэсэн юм аа. Ой наа ди буруу дуулж байна. Харин тийм байна. За тэгээд өвөө ямар гоё юм бэ? Өвөө та их олон жил покё юу? Тийм ээ ундаа. Ээ энэ монгой ундаа шүү. Та тэгээд нөө бэлэг өгж явахдаа тохиолдож исэн хөгтөө явдлуудаасаа яриад өгөөч ээ. Хөгтөө нэг басуу. За юу болсон? Оо хөгий хөгий энэ удаа их таарс. За. Оо тэгэл надад нэг айл руу ороод залуу зөвлөө өгөн байж. Одоо айл руу ороод бэлэг өгөөл хүүхдийн бариад үнсгэн. Нөгөө муу залуучууд нь хөгий мө хөгөн бай гэж барьж болдоо. Нүдтэй зүуд болж байгаа сүй би. За. За за ойлголоо. Тэгэл та ер нь хаагур хаагур ер нь ямар ямар хүмүүст бэлэг өгжсэн таныг сонсохноо их олон олон хамаа намаагүй цохон муу дураахгүй ерөөсөө барьж аваад цодн ерөөсөө хүнийг биш ээ биш өвөө ихнийг хардаад байгаа би зүгээр бэлэг өгөөд л гарыг гээд л намайг барьж аваад аа чи сахлаа авчаад дараа хаа нотч уулзах нь үгүй биш ээ өвөө энэ чи миний жек сахал байхгүй юу таа өвөө та буруу сонсоод байна та буруу юм болоогүй тийм ерөөсөө буруу зүрх юм болоогүй бэлэг өгөөд л гарах гэсэн энгүүд ихнийг хард Тэг чи надад буруу миний буруу гэж юу байдгийг ярина. Би бэлэг өгөөд л гарах гэсэн болохоо ямар эмгтээтэй тэр айл ихнэрийг ямар өмөл гэсэн би ямар. Өө тэр тухайга яриад хэрэггүй. Та телевизээр шууд гарч байгаа шүү. Сити ньюс мэдээллийн хөтөлбөрөөр гарч байгаа. Тэг. Ер нь та тэгээд энэ үзэж байгаа үзэгчдэд зориулаад нэг сайхан үг хэлэхгүй юу өвөө? Оо за. Отоо мац.
Цацсан да одоо. За юу гэж хэдэг вэ? За тий. А тий. За тий цаасан мөсний орноос ирчихэж байгаа бий ч. Тий. Цан хүүрэг савсуулчихж байгаа. За. За тэгээд нэг юм ундаг байсан шүү. Юу байла? А бугаа. А тий. Одоо март. Нэг тий. Эвэртэй юм унаад байдаг байсан шүү одоо. Хээ. За за ерхэн мөнд үзэгчтэй ингээд та бүхэн бас хамгийн олон жил одоо ингэж насаараа шаху өвлийн өвгөн хийж олон хүүхэд багчуудыг бас олон томчуудыг ингэ баярлуулж ирсэн Монголын хамгийн анхны өвлийн өвгөндөө та бүхнийг уулзлаа. Буруу яриад. Юу эмгтэй хүн баярлуулж ирсэн гэж юу яриад. За ингэ City News үргэлжилж байна. Сайн бацхан уу. Та бүхэнд мэдээлэл холбооны Unitel корпорацийн нийт хамт олон Эх орон төслөөр жигүүрлэн нэгэн зорилгод нэгсэн 500 залуусынхаа нэрийн өмнөөс шинэ жилийн баярын мэндийг хүргэж сайн сайхны хүсэн өрөөё. 2010 он маань Монгол оронд олон олон амжилт, үл мартах түүхийг авчирсан билээ. Манай компанийн хувьд өрн холбооны үндсэн үйлчлэгчнийхээ зэрэгцээ интернет, сансрын холбоо, кабель телевизийн зэрэг дэвшилтэт технологи суурь IPTV зэрэг үйлчлэгчнүүдийг зөвлөгч үндэсний хэмжээний групп компани болон өргөжлөө. Энэ бол бизнес өргөл дэмждэг хэрэглэгч харилцаг та бидний хамтаа амжилт юм аа. Мөн өсөнгөө хөгжлийн энэ үед Unitel корпорацлан 100% Монголын хөрөнгө оруулалттай өмсөж хилцсэн Монголын бизнесийн ертөнцид онцлох үйл явдал болсон юм аа. Энэ бидний олд амжилт 2011 онд улам бүр багцсан бэлтгэж төвшин гэдэг тэтгэлтэй байна. Монголын нутагтх анхны төр ус өмнө гүрний 2200 жил үндэсний эрх чөлөөний хувьсгалын 100 жилийн ой тохиох энэ он Unitel корпорацийн үүсгэн байгуулсан 5 жилийн ой бид бас тэмдэглэж байна. Бахархах төвхтэй, бүтээх хэрэгтэй нийт Монголын ард түмэн та бүхэнд шинэ жилийн баярын мэнд хүргье. Дэшэн өрөгхөөр Алт наранд би хүрсэн Биний ялгалгүй тусчаа Сэгэг шин цорын үдэгэч Тас барач гэдэ болдрон шивэч Хайр бид хамтдан Насын туршда амдрина Хайр бүхний зүрхэн нэгли Сагин чи зорын үдэгэч Цас болоч гэдэ бутрын ширэч Хайр бид хамтда насын туршда амдрина Монголын мэдээлэл холбооны Unitel корпорац. Тийм шүү дээ, бидний багийн мэдээлэл өглөө өгөн шүү дээ. Хүн хөгшөргөөр хүүхчгэл болдог юм шүү дээ үзэгчтэй тий. Нөгөөд бол буруудах аргагүй. За баярлалаа үзэгчтэй. City News мэдээллийн хөтөлбөрийн шинэ жилийн тусгаа дугаар өндөрлж байна. Ингээ дараа жил эргэн уулзлаа төр баяртай. Та бүхэндээ ирүүдийн хад шаргал сайн сайхан бүхний хүсэн ерөө. Шинэ он, шинэ жилийн баярын мэндийг дахин дахин үргэлжлэе. Баярлалаа. За сайн байна уу хаа? Оо, сайн байна уу? За шинэ жилийн баярын мэнд хүргье. За шинэ жилийн мэнд хүргье. За он гарах гээд гэртээ байж гинэ. Тий, тий. За. За би нэг цай зүү. За хэлгээ яах вэ? Төр үүдээр хэлээ. Сайхан уу? Сайхан сайхан ярих юм алга. За тэгэхээр үзэгчд маань гайхчихж магадгүй. Тэгэхээр мөрөөдөл бийлдэг юм нэвтрүүлгийн 2010 оны хамгийн сүүлийн дугаар та бүхэнд төрж байна. Тэгэхээр манай нэвтрүүлэг 2010 оны сүүлийн дугаараа одоогоос 2-3 сарын өмнө их удаан хугацааны туршид бэлтгэгдсэн юм.
Тэгээд бид нар Бат Төмөр гэдэг ахыхаа цахилын дагуу анх нэгтгүүлгээ хийсэн юм аа. Оо за. За мэдээ за. За баярлаа. За чихрээд. За. Эх нэг шарас оч. За. За тэгээд амдрал давгүй үстэй хаа. Дайжгүй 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 сайхан байна. За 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 за. Сүлд модоо тасчаал. Сүрлэг сайхан өргөөндөө толгой холбоод байгаа энэ мэдхийн мэдээ тавьсан. Би ч бас авьяастай юм байна. За зохиолч хийх юм. Зохиолт бит ч байна те. Зохиол зохиолын дотроо зөндөө олон зохиолч төрж идэргээл бас та хоёр хоёр холбоо холбоос явуулаа. Дөрвөр бас одоо бас уншиж өгнө. Тэглэгээ яхаа. Батаахаа үзэгчт манаас гайхчих магадгүй те. Би бас сая хилээд байжлаа. Манай нэвтрүүлэг маань анх батаах маань манай редакцад захаа бичсний дагуу одоогоос 3 сарын өмнө бэлтгэгдэж эхэлсэн. Тэгээд энэ хугацаанд жоохон юу болж өрнөж байсныг одоо хэдүүл хамт та үзэхүү. За тэгээ. За тэгээ. За тэгээ. За сайн байна уу хаа? Дүү үзэгчтэй. UBS телевизийн төрөлд бэлддэг юм нэвтрүүлгийн хамт олон яг одоо нэгэн цахилын эзэн дээр орж ирээд байна. Таник Батүмөр ах гэдэг мөн үү? Мөн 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 мөн. За сайн байна уу? За сайн байна уу? Тэгэхээр UBS телевизийн мөрөөдөл бичлэг нэвтрүүлэг тань дээр хүрээд ирлээ. Ороод ирлээ. Ирцэн үү? Ирлгүй яах вэ? Тэгэхээр загтл үтсэн шүү дээ. Тийм манай нэвтрүүлэгт олон 10 мянган загтл ирдэг. Тэр дундаас таны загтлыг сонгож аваад бид бүхэн тань дээр хүрээд ирлээ. За их баярлалаа. Гэхдээ энэ манай банкны гуцдгүй надад мэдээд болохгүй. Энэ ёстой. За тэр яах вэ? За ямар их ч үсэн их баярлалаа танаа. Яах вэ? Тэгээд ахаа. Таны загтл бас биднэрт их өрмөц санагдсан л да. Яагаад тэгэхээр өдий 37 наслтлаа. Хүнтэй суугаагүй, хайн ижилтэй болоогүй, ганц биеэрээ ганцаараа ингэж амьдэрдэг нэгэн залуу байна гэдэг үднээс бид бүхэн таны загтлыг сонгоод тань дээр хүрээд ирсэн юм. Баярлалаа. Эч мэдэл ооч 6 сарын өмнө тэгэл би гэдэг үч хамраараа газар шаагаад тэгэд энэ гэр орон хөвгүүд надад нэг аяг хоолоо ортуулад гадаа төлөөл үрстэй бай баггүй тэгээ хүн хайтай байх зүгээр юм байна тэгээ ганц бодгал болохгүй ганц хүн айл болохгүй гэдэг чинь өнөөг багхгүй бид эхнэртэл болгож өгөөч гэж загтал утсан тэгэлгүй яхав хаа тэгэхээр үнэхээр мөрөөдөл бэлтгэн нэвтрүүлэг маань өнөөдөр таны захилыг бид уншиж байхдаа олон сэтгэл зүйч нартай хамдаж за нэг иймэрхүү бүсгүй тань таалагдах болов уу гэсэн үднээс нэгэн бүсгүй сонгон энд авчирсан юм. Ингээд мөрөөдөл бэлтгэн нэвтрүүлгийн бүсгүйг өрч байна. Үлийн үрээт юм жагсаа нэгэн биний мөнөгөө таах нэгэн сэтгэл хэвэн цагаан сүдэр Хэн дэ сайхан гэр орон байна. Гэхдээ энэ хөтө өмний гар татаад чинь гэдэг нь мэдэгдчихэ. Зүгээрээ. Энэ сайхан гэр орон дээр эмхтүүний сэтгэл зүрх гар орон нэгч. Усан утгагүй басна. Бас нэг тантай ойрлцсон үе. Тийм үзэгчтэй та бүхэн харж байна. Мөрөөдөл бэлтгэн нэвтрүүлэг цагт бидсэн ганц бие залуу одоо хосоороо байгаа гэж нэг сэтгэл дүүг харагдаж байгааг харж байна. Энэ хөхийн манай хүмүүс хэзээс хэвсэн бомбаш. Ихтэй төрмөнт айлт байх нь сайн гэж ярьдیں۔ Баярлалаа. Энэ яасан сайхан бойд юм бэ? Айн зүгхи. Ихтэй. Эм миний бойд гэлгүй чиний бойд энэ миний гэр орон за яасан бэ хаа за сайн уу миний дүү сайн сайн санаа цай чи чи та ч одоо халуун байгаа юм өнөөдөр нэг юм угаад өндөж за энэ хүн аваад явсан наалг хардаа ястай ажил готод унтраас өөр их чинь энд баахгүй би юм ихэнхэст амьдралдаа ястай хараагүй хөөх хурхраад шинжгээ хурхраад үнж унтуу цахнуулахгүй гэж боддоо ястай ажил готод надад
гэр оронгос дэлбэрц одоо бөмбөгтэй айцсан айл шиг. Одоо энэ одоо. Яа, яа гэсэн үү? Гүй, хэлээ. Яа, тийм ч юм уу, юу ч юм уу. Айл загнаал нойронд тест янз их харамшигтэй. Одоо энэ хувцнуудыг хар. Одоо та нарыг явснаас хойш л одоо угаанаа цэвэрлэе ачлаа гэд энэ гуцсны өнгийн ар энэ аравч маравч чинь цэмбилгээ ичл гэсэн одоо хар. Байх байдгаар одоо. Одоо энэ сэрээ сэрээ антула. Өндө зургтай хэрц байна. Антул. Одоо сайхгүй л ёстой. За одоо сэрээ та тий. Сэрээ. За яа та. Хатган байгаа. Гүй айг ох. Антулгч. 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 Яа! Яа! Залго. Би хилдэг байж миний буруу миний буруу. За антул. Өндө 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 өндө. Антула. Антула. Өндө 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 өндө. Одоо өндө өндө. Ястай. Наа багтаа штэ. Яа! Өндө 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 өндө. Сэр, ата сэр, зургт хэрэг хийж байгаа сэр. Тоо, хай. Ямар бүдүүлгийн бичи? Йой, эмхтэн унтчих яаж байгаа юм бэ? Ямар амар бүдүүлгийн. За, сайн мэр өгч. Итгий хаар дээр яагаад байгаа юм бэ? Хамаг болгоод байгаа. За, нэвтрүүлгийн хамт олон өрөөд ирлээ. Гам скан хийгээд очиход болдгоо юм уу даа? Зургт их багч байна шүү дээ. Нойтон татгатал унтсан. Йой, сайн байна уу? Сайн, сайн байна. Чи ямар амар бүдүүлгийн бэ? Эмхтэн унтчих чинь. Зэрэггүй юм яах юм. Сүр бэлгүүд ачих юм чинь. За онтол гэж тэгэхээр хоёуланд бас ярих зүйл байна л гэсэн. Тэгэхээр манай нэвтрүүлгийн оролцогч одоо бата ах та хоёр нэг л таарч тохирохгүй байгаа юм шиг үү, тэ? Юу? Яасан? Бата чи таарч тохирохгүй байгаа гэсэн юм уу? Тэгсэн. Яагаад вэ? Гүг яг ерөн зөвлөж байгаа юм чинь. Ерөл та хоёр нэг болохгүй байгаа юм шүү, тэ? Яад болохгүй зүгээр байдгаар л байна шүү. Битээ чи харин сайхан байгаа гэж би бодож шээ. Бодож байгаа шүү би. Дөмөр мөрөө яа юу гэх вэ? Ата дөрхөндөө буцгаа тий. Чи өтер таарахгүй юм байна. Юу мөр мөрөө хөөе гэж чи. Чи ямар сайн юм би байдгаар л байж тээ чадлыгач нэгэр би чамд зүтгэж байгаа үст тий. Чи харалтаа би ядаж харалтаа би хуруу гараа бүгдийг ирчи ирчин би чамд зүтгэж байгаа үст тий. Чи ямар амир давцсан юм бэ чи? Ер нь занда данда эрэмхтэн бүгдийн минь боош хийх ёстой юм уу? Манай Монгол иргэд амир ноён занта юм. Нэг болсон болоогүй юм бичээл би хамаг юм хийгээлч болооч тий чи одоо чи ярин галаар орлож чиш бата. Болсон бодоогүй юм гайл доромжлоо л миний юм уу яруу найргийн тэр бичгэн машины дэж чолоод өдрөө үгүй яалаа гэж чи юм уу чи тэгж болохгүй шүү дээ чи би энэ амьдралыг болох гэж өста чадлаараа л чартаж байгаа шүү бата чи надаас өөр эмгтөө олохгүй шүү бата за за тэр яг за тэр яг сууч ямар ч хэсэг хүн орж ирсэн мэн цай цүүний юм бодоо тий за я бата миний эмээ биччээ цохоло бичээ за юу мутгаар дуудаа хаалга үлдчих гээд. За за. Хүүши наа зургтаа авалтаа наа камера авалтаа. Болдоо та нар хүний эмэгтэйний хэм идчих та нар болоочтой. Юу аамир юу гэж энэ минийг аваад байгаа юм би одоохон л доо. Би одоохон цэвэрлэнэ байж за юу. Нам унтцсан ч харин жоохон өлсч ин жоохон мах идчихэд би одоохон цай чанаа тий. За энийг битий аваа тий. Би одоо угаанаа, угаан за. Одоох битий аваа тэл да. Батаа нэтий болов л да. Ямар амар анигтай юм би. Одоохон угаачнаа. Амар өсөлт юм байна. Битий аваа дээ. Эмэгтүүний юм битий л да. Энэ аяг санаахыг битий л да. Хүн юу гэж бодох юм бэ? Манай танд найз мэйс нар юу гэж бодох юм бэ? Ингээд манай нэвтрүүлгийн хамт олон Баттөмөр ахынхаа мөрөөдлийг биелүүлэхээр дахин нэг оролдлого хийж үтсэн юм. Энэ бүсгүйг төгөлдрмаа гэдэг. Тэр үнэхээр ажилсаг, нүд ирэмхийн зургууд оролцсонч Баттөмөр ахын маань гэр орныг эмх цэгцэнд нь оруулж чадаж байсан юм. Гэвч бид сарын дараа дахин дуудагдлаа. За сайн байна уу хаа? За давгүй юу? Давгүй давгүй. Гэхдээ давгүй гэж тээ. Энэ за за таныг харин уцаар ярьсан гэхээр наашаа гараад ирээд ирлээ. Аа за. Юу? Нөгөө хүний зэн талаар би нэг жоохон хов өрөх гэх. Оо за за за. За. Танах цайрны цага цэвэрхэн цэнцгэр айтайхан болцсон баг чинь ээ. Аа тэр талаар ярих юм байхгүй. Ажилт их сайхан юм уу? За та хоёр хүн тэгээ давгүй байна уу? Давгай давгүй. Нэг ярих юм байна. Энэ хөөхөн их гол юм. Хм? Байж гал алгуулчих. Ойс ойс энэ. Мэд.
Эхний нэг хийдэг ялга болголтон дээр би гайхаад цаг тамагтаа дутхгүй юу. Тэгсэн чи ерөөсө алтдгүй. Тэний нөхний харсан нь бол ингээл дүүргийн дүүргээр явлаа. Олон нийтийн цахмахаар зургийг хаахал байх юм байна. Тэгсэн чи дараа нь зүг зүг ороод ирсэн. Хайц асуус. Хайчих. Айгус. Хаахур яваад ирч байгаа. Хаахурч яваагүй. Юу хийж байгаа гэж байгаа. Юу хийх. Тэгэл айгүй өөрөө ажилдаа айгүй сайн. Гэр орныхаа цэвэг аваад юм уу хашаа ороо гэж цэвэрсэн билүү. Энд дээврээ чи уулах нь болоод наахыг наагаад гадаг надад тий. Ингээл цэнгэлгийн цэнгэл чаял. Үгүй ээ алга болохдоо хэдийн хэрэг цагаар алга болж байна. Тэгжэл алга гэж байна. 7-8 нэг алга. 7-8 нэг аа. Ямар ч орсохгүй. Ямар ч орсохгүй л гэж бодож байна. Үрсэн юм би. Тэгэл шин гэр тугаа нааваас үлж гэснөө хэдэн мөнгөн зөнгө юм чи. Галгад залгар юм чи. Та яа тэгээ тэр авч явахыг харсан уу? Харсан би бүр баримттай араас нь ламбартнаас авах юм аа авсан. Тэгээ зарим нь өөрөө хөрх юм зал аваад ороод ирсэн л дээ. За. Тэгэхдээ сони уул анкетан дээр их айтайхан боломжролтой ажилсаг сайн өсвөл гэж бичсэн байсан да. Тий. Тэгээ одоо анкетан дээр нэг л юм бичээгүй л гол гэдэг нь л бичээгүй. Тэгээ одоо үл алгуулсан. Одоо тэгээ гараад хэд хоног алгуулсан юм? 7 хоног жан даа. 7. Нэг ч ирээгүй. Барат ирлээ. Өө сайн байна уу? Хүнд ирсэн баг юм уу? Сайн сайн байна. Ая хоолны бодоо тий. Хэрэггүй хэрэггүй. Нааш сохо. Нааш би хаан зүгөр. Зүгээр зүгээр. Хм? Энд нөгдөг үзтээ. Гөө зүгөр зүгөр. За гэч. Тэгэхээр манай мөрөөдөл бэлдэг юм нэвтрүүлгийн одоо хамт олон бас та хоёрыгоо яач шуухан байна даа гэж сурчлага өргөжлүүлээд явж байна л та. Би тэр давгээ. Гой боломж сайхан байна. Би тэрийг дуудчаад чиний талар авч хэлцэх гээд. Тэгэд табалит ойл. Яах хөөхдөл хөөш. Бата яасан бэ? Хөө яана. Энэ маа намайг буруугаар бодсон юм шиг байна. Хүү бата чи намайг буруугаар бодоод байгаа юм биш үстэ. Би чи олонтойгоо бужигнаж хаал ирж байгаа аахгүй юу энэ чи. Хаана олон бужигнаж би тэнд очиж бужигнаж хаал ирж байгаа аахгүй юу. Алга болоод ирэх болгонд энэ үгээ хэлт. Хөө яана. Би тэгтээ бас чам боддгоош боддог шүү дээ. Би шүн бүр зүйл чамд нь шүү дээ чамаг. Чи би яаж байгаа бол яаж байгаа бол ийж байгаа бол хоос онжоо бол айгуу санаа зовдөг аахгүй юу энэ чи. Хүү бата яагаад байгаа юм бэ зүгээр үстэ. За яах вэ ингэж бодож байгаа бол яах вэ. Хараа чи над нэг боломж олгоч. Би чамд боломж олгосон биз дээ. Анхны алгуултан дээр чинь би чамд ороод ирэхэд нь за чамаг би дахиж ингэж алгуулах юм би чамаас болно. Хайцага даслана гэж би олгоогүй ш олгосон. Би тэр чинь ойлгож байна бата. Хүн нэг алдаж болно. Хоёр дахь алдахгүй байж болно шүү дээ бас. Хоёр дахь боломжийг олгож байгаа чи. Хоёулаа 14 хоногийн төр салт хий. Тэгээ хоёулаа тэр хооронд би бинийгээ санах нь яах нь харъя. Тэхүү. Чи тэр 14 хоног би бинийсээ олж үзсэн ш. Чаат. Чи миний айгүй гоё мөрөдлөг байхгүй болголоо доо. Хойло эх сард хүүхдтэй болъё. Тэгээ явандаа машинтай болъё. Энэ амьдралаа айгүй гоё болгоё гэж би айгүй гоё том мөрөдсөн байсан. Чи энийг өгөө хийж байгаа юм уу бата? За зөвхөн ингэж байгаа бол би одоо юу гэвч тийм ихтэй. Оо уучлаарай. Дугаар нэг шиг байна. Бано. Оо зуушлах товчоноосоо. Оо тийм байна. Би байна. Оо. Тин тин тин. 3 сарын өмнө зар өгсөн тин тин. Аа, зарын дагуу ярьж байгаа юм уу? Оо. Аа, очих уу? Аа, одоо ч очих боломжтой болж л байх шиг байна л да. Тий. Хаан юм. Говьтад тонхил доо. Оо, за за би маргааш шууднгаа сууч болж ийн болж ийн тий. Үр хөвгдүүд нь хэрэг юм. Оо, боломж юм байна тин тин тин. Өтөр ихнэр нь эргэж ирээд ийм тийм асуудал үүсгэдэг юм шиг зүтээ. Аа за за тэгвэл санаа зовд. Би маргааш шууд. Аа тэгье. За за за. Хүн амьдралаа шийдэж байгаа би ч гэсэн амьдралаа шийдэх гэж байна. Аа. Тэгээд батад нэг л хэлчихье. Хүн амандаа орж ирсэн шард цэгийг хэлээрээ төлөө гэж нэг үг өгдөг шүү дээ. Чи шард цэгийг ам хэлээрээ төлөвчлээ дээ батаа минь. Чамд амжилт хүсье. Сайхан амьдраарай. Би ч гэсэн амьдралаа зохиолоо. Баяртай. Баяртай. Иймэрхүү л байдалтай л байна. Энэ хэрэгтэй хүнд хайнуулахгүй. Хайнуулахгүй. Аймаа. За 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 хаа тэгээд одоо цаашдаа яа гэж бодож байна да. Эй тоног яхаа ганцаараа амьдраад үзье тий.
ахын ч гэсэн яахан бодъё. Тийм ээ. Тийм ээ тийм. Тэгэхээр хаа мөрөөдөл бэлдгийн нэвтрүүлэг маань үргэлж ирсээр байгаа. Тэгэхээр манай нэвтрүүлгийн сурчлах хэсэг маань яг 12 сарын 31-нд буюу он гарахын өмнөх ирж тань дээр олцсон. Тэр бол түр байж та тийм ээ. Баярлалаа. Тэгээ. За тэгээ үзэгчдийн мөрөөдөл бэлдгийн нэвтрүүлэг маань үргэлж ирж байгаа. Яа. За таны одоо үс сахалч бас нэлээ урт байсан байх шүү. Аа ястай. Ивгүй ч. Ой. За нэг иймэрхүү манай нэвтрүүлэг маань болж өрнжилсэн юм аа. Тэгээд. Тий. Одоо байх болсон. Харин тий. Цагаан цасаа сайхан болсон байна. Нөгөө хорооны юу яж байгаа ч урлаг сайн л харагдаад бас сая шинэ жилийнх нь комиссар нь суугаад нэг дэх хоёр хөтлөгчийн бас үгийг бас дүүгийн бас мөр холбо толгой холбо зүгэл тий. Бас тэгээд. Тэр яг одоо юу яа нэвтрүүлэг үзсэн одоо энэ хотдог болдог тэр очирч цогсгор одоо бо юм болох юм байна да. Ой хитрт онцлог онцлог бол тэгэхээр бас төгшлөггүй яг хэлээ. Тэгэхээр яг наад асуулт чинь бас манай үзэгчдэд ч гэсэн дээр сонирм байгаа бохол та. Тэгэхээр батаах манай яг одоо ханижилтэй болж гин нөө сэтгэлд нь нийцсэн хүн байна уу яаж юм те? Яг энэ хүн дэлхийд бас те айлс сурахаар авдраах гэж одоо яг манай энэ ажиллах шинэ нэг хүүхдөд тоглоддог байсан тэгээс үлд алга болсон. Тэгээ сайхан ирсэн байлээ. Нэг долмаа гэдэг охин байсан. Долмаа гэдэг үү? Тий, одоо нэг хүүхдтэй болсон байлээ. Найдантай тэг яах. Яах. Нэг хүүхдтэй. Чөхтэй л ихгүй та. Найдаа гэв юм уу? Тий. Манай одоо цохолоор ирж тонч найдангаар цохолоод гэжтэй өнчи хүүхдтэй гэдэг шүү дээ. Яа. Би энэ цохол үйсдэг болохоор бургуулж яриад байгаа. Тонч найдан гэх нэг найдантай л үлдээ. Тий. Тэр маань бас сайхан ойрхон битэр бас гашааны засраар бас би энэ харалцаад авсан. Тий. Би бас тэр хотын дээр оснаас зөөгөөд гэрлэн оруулж игээд. За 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 ямар гэсэн. Тэр маань бууз бэлдчихсэн. Одоо би ч юм чиг чиг. А за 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 бас салаад одоо над дээр оруулж ирэх гэсэн тий. Тэг илүү яах вэ? Тэгэхээр за тэгээ та хоёрт амжилт хүсье батахаа. За 2011 онд таав шүү. Аз хиймэрт өшөө цахаан амьдрал хэлээ тэмүүлж болтгоо. Мөрөөдөл бэлдгийн нэвтрүүлгийн 2010 оны хамгийн сүүлийн дугаард оролцсон Батүмөр ахтай маш их баярлаа. Танд шинэ он шинэ жилийн гал халуун баярын мэндийг хүргэе. За мөн бүх нийт үзэгчдээ шинэ он шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Баяртай сайхан баярлаа. Суудж байгаа. Тэр ялцгүй ард бас нөгөө төгөлөд. Юу, толмагч шиг салаад орж ирчихээд цаа даа одроод байна одоо. Сайн байцгаана уу хүмүүс үзэгчтэй. Та бүхэн сайхан амарцгааж байна уу? Кофе үд сайн үеийн төрөлгийн шинэ жилийн баярын дугаар эхлэхэд бэлэн боллоо. Манай энэ удаагийн баярын дугаарт маань Шонхрын Дэвлт клубын багш тамирчид оролцож байна. Ингээ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ос! За. Бас манай үзэгчдэд бас сэргээхээр бас огцом сайхан мэдчиллээ. Баярлалаа та бүхэн те. За ингээд бид бүхэн зочдоос уламжлал ёсоор кофе уух уу, цай уух уу гэж асуулт тавьд. Юу уумарын та? Би жуус ууч. Жуус. Жуус ууч. За, та юу уух уу? Багша би ус уух уу, жуус уух уу? Чи зүгээр суугаач. За. Ус. Багша би ус уух уу, жуус уух уу? Ус. За, багша. Багш юу уух уу? Бүгдийг олоод ууч. За. За тэгээд хийж явах оронд нь өөрсдөө товч танилцуулаа тийм ээ. Энэ клубийнхаа үйл ажиллагааныхаа тухай анх хэзээ үүсгэн байгуулагдсан гэх мэт юм бас яриа эхлүүлэхгүй юу? За тийм ээ. Бид нэр бас одоо бас одоо л байгуулагдаад удаагүй байгаа. Тэгээд одоо анх бол Барын савар гэдэг нэртэйгээр байгуулагдсан. Тэгээд тэр бол одоо их нэр нь хүндэтсэн. Тэрний дараагаар бид нөр шонхрын нүд гэж өгсөн. Дахиад өөрчлөөд үү? Тий, бас хурцдсан. Одоо бол шонхрын дэвлэлт гээд арай зөөлсөн нэртэйгээр үйл ажиллагаагаа эхлээд явж байна. Аа, тий. Тамаа клубт ч ер нь хитэн хүүхд суралцж байна. Одоо нэг олон хүүхд суралцаагүй ээ зүгээр одоохондоо хүн ирэхгүй байна. Тэгээд одоо бол нэг алт мөнгөө хоёр шавтай л байна. Тэгээд одоо ямар сонд бас маркетинг менежментээ бас сайжруулъя гээд танаа нэвтрүүлгээр орж бас сэлцэндээ хүн амруулъя гэж бодож байна. За, тэрийг ойлгож байна. Тэгээд юу? Танаас асууя л да. Анх багштайгаа яаж танилцсан бэ те? Тэгээд энэ бие хамгаалалт урлагаар одоо хичээлэх болсон тэр анхныхаа мөчүүдээс хаалцахгүй юу? Тэ? Өө, анх би багштайгаа баарын зодолдод танилцсан. Багштайгаа юу? Тий. Зодолд ч юу багшигаа зодод танилцсан. Багшигаа юу? Тий. Багш тэгж баарын дэхэд security хийдэг байсан. За. Тэгээд тэрнээс хойш одоо багш шавын барилгаат болсон. Энэ ал. За. Мундаг. Одоо миний их дарж байгаа. За. Галцуу амтэн шүү дээ. Багшийнхаа зодно гэдэг чи одоо бас их сонин түүх байна те. Үзэгчтэй. Бас сонин те. Бас сонин шүү дээ. Үнэхээр сонин танилцсан байна. Тэгвэл миний хогшоо. Тэгвэл таны хувьд бас багштайгаа яа танилцваа бас. Миний хувьд бол одоо би
Хөгжин бүжгийн коллежийг бүжигчний ангиар би төгсөөд 3 жил болж исэн. Бүжигчний ангиар яа? Тий, бүжигч багхгүй би. Бүжигч юм уу? Тий. Оо бас. Тэгээд би 3 жил хийх юм олдохгүй нэг өдөр гудамж явж исэн багштайгаа таарлцсан. Аа, зөв зөв. Тий, багш маань тэр өдөр маш хүнд тулаанд орсон уу, яасан, хүн зодуусан уу, бөөмд ухаан хүн хэлж исэн. Багш нь уу? Тий, тэгээд би гэртээ аваачаад бүр сувлаа дэмжлээд хөл дээр нь босгосон. За, за. Тий, тэгээд багш маань чи миний амиг аварсан. Чи бол миний багш. Шав байх хэрэгтэй гэдэг. Би тэр багшийн барилга авсан. Тэгээ багш маань бүх эрдэм чалаанаа зааж өгнө гэдэг өнөөдөр бүрт одоо би тэр багшийн барилга авсан. Танай клуб яг хаана байрладаг вэ? Байрлалаа заагаад өгвөл бас. За хүмүүс бол засгийн газрын ордны мэдж байгаа тий. Аа за тий. Засгийн газрын ордны зүүн талаар явсан чанга хоошо одоо долоон буудлын явсан замаараа салахгүй яваад. Аха. Салахгүй явж байгаад яг тэр нэг автоплансын хойд талаар иргсэн баруун тиш иргсэн зам руу урангуут тэр тоосон улаан тоосон худаг байж байгаа. Аа за. Тэр хутг нь бид нар бол скичэн сургалтад явуулж. Хутгийн дуу. Оо тэр ус тасарсан тэнд ус. Түгэх байсан. Аа зөв зөв зөв. Тэнд засвар хийгээд тэгээд тэнд нь одоо засвар хийгээгүй байх л да. Тэгээд яаж байлж. Одоо ингээд хүүхдүүд авна. Тэгээд төлбөрөөрөө бид нар бол засвараа хийнэ. Аа зөв олсон мөнгөөрөө засвар хийх. Одоо хүүхдүүдээс авсан мөнгөөрөө засвар тогтчлтын ажлыг хийнэ гэж бодож байгаа. Төлбөр мөнгөснээс одоо танаа эсэлтэ одоо танад шав арга гэх юм бол л Одоо ямар төлбөртөө орох вэ? Төлбөр бол нэг айхтар бишээ. Нэг айхтар. Хувааж цоос юм бол байхгүй. За. Тэ нэг 50 мянга орчим л. Оо 50 мянга зүгээр болж байна шүү дээ. Хүмүүс үзэгчтэй бас 50 мянга. Тэ юугаа идэж уух юм бэ энэ чинь? Багдах юм шүү. Тэгвэл нэг 70 орчим л байна шүү дээ. Аа 70 мянга төгрөг юм байна аа. Хүмүүс үзэгчтэй. Үгүй үгүй үгүй. Багшаа ийм байхгүй да. Гэрэл захилгаан түрээсийн мөнгө. Тэгээд энэ чи засвар басвар. Тэгээ дээрэс нь одоо бүгдээрингийн хөлбөрөө тохироогүй байсан юм уу? Зодон зохионыхоо хэрэгслийг авна. 100 бол багтаад байгаа шүү дээ багш. Дөр өндөр тэр захалгаан махлаа дүүрч одоо хоол унтдаггүй шүү дээ. За тэгвэл юу яа дээ? 150. Ер нь бол ярина. Тэг шууд бас нэг хүнийг тулгаад авахгүй бас. Тийм ээ тий. Ер нь буугаал буугаал тэгээ нэг 120 мөр дээр л болох. За за зөв зөв. Боё ят хандж байна тийм ээ. Тэгээд 120 бол багтах гээд байгаа шүү. Өөрөөс доош бол хэчээ. За ер нь ямар ч байсан ерхэм үнд үзэгч та бүхэн сонирхоод очих юм бол төлбөр нөхцөл байдал дээр төлбөрийн нөхцөл байдал дээр бол ярьж тохирж болох юм байна гэж ойлгож болох юм байна тийм ээ. За за тэгээд бас нэг зүйл асууя л да. Багшийн эрдэм шавь, шавийн эрдэм багшд гэж одоо нэг сайхан үг байдаг шүү дээ тийм ээ. Одоо танаас гэж асуухад танаа багш чи яг юу голчлон заадаг вэ тийм ээ? Зодооны арга техникийн хувьд ч гэдэг юм уу? Тэмэ бас нэг багш 10 хоёр гэж байгаа шүү дээ тийм тэрнээс ярихгүй байга. Би багштай танилцсанаас хойш хүн зодуулахаа болцсон. Оо за та тэгвэл их зодооны урлыг сайн эзэмшсэн байх нь байна тийм ээ. Үгүй ээ би зүгтчдэг. Тий. Зүгтдэг. Зүгээр хүмүүсээ зүгээр л зүгтчдэг. Багш шилдэг байхгүй юу? Зодооны олон мэхнүү дотроос хамгийн жоохлон зүгтэх гэж. Би өмнө одоо багштай танилцааг байхад айгүй их сорив авдаг байсан гэж зодтолтоо. Толгойд гөрөн сорилтоо шүү дээ. Аа. Одоо багштай танилцсанаас хойш нэг сорив нэмээгүй. Шууд зүгтчихдээ шүү дээ. Яг үнэ. Нэг би гайх чинь та гарцаагүй байдлаар орсон нөхцөл яах вэ? Зүгтэх, зүгтэх ямар ч арга байхгүй болсон. Тэний нөхцөл яах вэ? Тийм үед яах вэ гэж. Яаж хийж байгаа зүгтэн та? За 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 за. За яаж хийж байгаа зүгтэх юм аа нэр. Ер нь бол ийм үг байдаг. Аа. Ана зодооны багш нар ярьдаг. Зураг зодоо хоёрыг бол холоос харсан дээрээ гэж. Ер нь тийм ээ. Адил талдаа хэл балгүй тийм ээ. Тийм ээ тийм ээ. За тэгээд ер нь бол үзэгчд бас сонирхчихж магадгүй тийм ээ. Та бүхний одоо дасаа сургуультаас бас нэг сюрприз бариад үзэгчдэд бас үзүүлвэл тийм ээ. Манай зочид болгон одоо өөр өөрсдийнхөө өрмөц тэр дуучин бол дуугаа дуулах жишээ тийм ээ. Тэгэхээр ийм байх. Хөгжимч бол хөгжмөө хүлээх тийм ээ. Бид нар бол одоо бас яг нөгөө одоо юу тохиромж одоо бидний хэрэглэгдэхүүнүүдийг бүгдийг одоо секцэн дээр орчиход ирсэн. Уулын тоосноос хагаараа ингээд зогчдээ тоос байхгүй тийм. Гэхдээ тоосгоч байгаа л да бас имий яаж мэдэхгүй. Энд нэг тоос аваад ирсэн бас сонирхоод манайхан ч бас их сонирхсон шүү дээ. Энийг нэг яаж хаалгах уу жишээлбэл тийм ээ. Энийг бас манай үзэгчдээ за ингэ үзэжтэй. За ингээд мөнгө шив. Оо багшаа би чинь банд л зогч байгаа шүү дээ. Төпөр ороог байгаа шүү дээ. Аа тийм бас тийш үү. За алтан шив. За. Толгоор. Багшаа би өчтөр толгоор нэг цэм таглаад толгоо дөрвцсэн байгаа шүү. Тэгээ дөрвцсэн. Дөрвцсэн. Нөгөө заавал ч хагалах гээд би оо шаардаад байгаа юм биш тийм ээ. Үзэгчд бас ойлгоно тэрийг. Аа бас хагална л да. Багшаа болоо. За би л хаглая да. Багшаа болоо. Багшид хаглах. Болох юм уу? Зүгээр. За хүмүүс бас яг манай оргил үе ярьж байна тийм ээ. Та бүхэн сайн хараараа бүгдээ хамтдаа харцгаая. Багшаа. Төвлөрөл та. Оо.
За за. А яа. За. Ой. Пух. Яа энэ чуу. Пух. Аа. Аа шугалцлаа штэ. Ой. Хугалц бай. хойд цаг очив заяо. Өнө төрөл өсөө өгч юм уу? Оо, за би тэр төрөл очиж байд уу. За, за. За. За, яри. За. Сайн байцгаана эрх мөнд үзэгчтэй. Юу бэст телевизийн гэрте харих зам нэг төрөл эхэлж байна. Өнөөдөр 19 сарын 31 баярын өдөр. Энэ өдөр нэгэн ямар ч хамаагүй нэг хүнийг баярлуулах гэж бодсон юм. Энэ үүр явж байхдаа би дандаа боддог харж байдаг энэ хүн их олон жил 10 баг миний мэдхээр баг 10 гаруй жил энд сууж байгаа хөлгөө хоёр хөлгөө хөлөө тайруулсан нэг юм ядарсан нэг хүн байгаа. Яа тийм бас нэг Монгол эмгтээгээс гарсан нэг Монголын хүүн Монгол хүүн Монголын нэг иргэн байна. Энэ хүнийг 12 сарын 31-ний өдөр баярлуулах гэж бодсон. Гэхдээ энэ нэвтрүүлгийг бидний хийхдээ камера дэлгээд олон түмэнд харуулад ингэж энэ хүнийг хичээ зовоох гэсэндээ биш зүгээр нууц дуран гараа хоёр хүн хоорондоо хоёр игэл сайхан Монгол иргэн хоорондоо ярьж байгаа юм бид маягаар энэ хүнээс сэнхэн сурч авч ийж гэсэн юм байна. Камера нуурга. За сайн байна уу? Сайн байна уу? За шинэ жилийн баяр мэндүргээ. Сайн байна уу? Аа сайхан байрлаж байна уу та? Сайн. Юу яриад юу вэ? Энэ нэг зүгээр яхаа арадио нэвтрүүлэг байгаа юм уу? Зүгээр хоёулаа нэг сайхан нүүр царай гарахгүй юм чинь хоёр Монгол хооронд ярьж байгаа юм шиг үстэ. Гэвэл би тэнгөө мичээгөө та тэнд санаа зовхон байхгүй. За та энэ хэдэн жил сууж байна энд? Та нар одоо ийм авах цаг бол нь эрдэн хилээд тийм ээ. Би бас ажилгүй цаг заваа гаргаад бас ингээд цаг маг аваад ингээд аа уулзсан учрын бас ярилцлага марилцлага авъя гэдэг. Өө би тэрээс ингээд яг та нар яг ажилтаа байгаа ингээд ажил цалгардуул дундуур нь орж иж байгаа байхгүй. Тэг чамаа ингээд чи тэр уулзаа сууж байгаа хооронд өчнөө хүмүүс яваад би өчнөө дуудуулах хугацаа ингээд өнгөрөх гэж байгаа. Өө за. Буухан ороо олчлаа. Энэ хүмүүс нэг ярилцсан мэт. За, буу. За, өнөөдөр шалахгүй наа. Өнөөдөр үнэхээр муудчих шүү. Аа, өнөөдөр 10 10 10. Өнөөдөр шүү дээ. Ернөөд баяр дөгч тол тол тол. Эхүүдээ эхүүдээ. Гараараа тол. Эхүүд үзэжтэй хөрх энэ хүн. Гараараа гараггүй хүн байна хөрх. Бас л нэг имтэлтэй. Энэ одоо гараггүй байсаар бол дүрдээ яа. Йоо. Үгүй ээ, тачаад гартаа байсан юм чи. Йоо, манай найз واخгүй да. А бас гараггүй болохоор бас хүмүүс илүү өхөө. А бас яг энэ чи бас менежмент юуныхын тал дээр л бас бид нар бас гарч ажиллагаа нэг л дээ. А та нар ч гэсэн бас менежмент асар ихэр нөлөө үйлчилдэг юм байна тийм ээ. Ой, хэр яах вэ? Үшин твэний тэрч байгаа хөөц тийм хөөтэй болмоор байна. Жохо хөөт. Номгой юу? Номгоц сурцтай ууйлж гарч байгаа юм аа? Би хараад ахна. Тэр монд нь ч ууйлал чарлал орилоод ихрэл 50 гарсан агуулнаар зүгээр орилоо чөл мөнгө өгөөд ийн үү. Энэ айхтар. Юу нь одоо бас нэгтэй бас юу ахгүй энэ ч бас мэрэгчл болоод явчихж байгаа байхгүй яг. Урлаг байгаа байхгүй. Тийм хүүхдээр болж байгаа яа л та. Энэ одоо тэгээд хүүхдээр ирэхлээр мөнгө илүү өгөх гэж байна тийм ээ. Хүмүүс яг нэг маркетинг менежментиг мөвлөлт гэж юм л да. А бас нохоод ирж болж байна. Нохоо гөлөг мөлөг явал хүн ч бас амтан таартай. Хүү их гэсэн намайг гэсэн илүү тэр мөө гөлгийг өгөхөд үгээд мөнгө өгөөд ээ шүү. Бас ахтар аа. Бас ах мэдмээр л юм аа. Сэлбийн гүрэндээ нэг шин юм гараад ирсэн байна. За тийг ин. Тэгэд үдшиж харагдаагүй нөхөө гарч ирсэн гэсэн. Тоош. За тэр яаж вэ? Тэр ястай инээд. Хараад бүтлээ ирээлээ би. Хүмүүсээ надад мөнгө хайрал би өлсөж байна гинэ. Яаж мөнгө хүн өгөх юм бэ? Тэр дуусаа. Тэр 7 хоног суугаад тэгэл юуж байх. Хин тэнийг юм бэ? Хуу юу гэж хүний хаалгыг бэлтгий. Тийштэй. Тимстэй. Өчиг мань үчиг адил одоо тэр номгооч адил нэг мөн нохоо биш. Өч дуулж муулаад бас тимстэй. Тийм ээ. Амьсаа дүүэр хүн хаал өгөөд би үлсчихэд. Тэр юу вэ? Хүний өмнөөс үлсэж байгаа юм уу? Ойлгоход бас нэг ухаан хэрэгтэй юм. Ухаан хэрэгтэй. За за түү манаас. Тэгээ ямар ч хэлсэн цөмөрөө танаад очи тэгөө. Би хөлөө нуглаж оцсоч али хөл. Үгүй та зөвхөн хөлтэй юм уу инж? Яа бас аа? Эй, чи бас маркетинг менежмент, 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 менежмент. Ой. Тус, тус, тус.
нүүрчлээ бүр ёо. Аа. За ямаашаа танаад очоос өмөрөө. Манай хоёр цөмөрч гээ хоёлаа. За маргааш. Хайлах хэрэг бий. Би одоо буй. Өш маргаашаас байшлаа. Солио. Тэгээ яа нүч. Скай. За тий. Скай бискэр очиж дүү. Тэгээ одоо том супермаркетуудад л ёо. За тий. Одоо баяр болж шүү. За яа. Чүс. За танаа тарчсан юм шиг өйдгөө. Яй. Ха? А энэ ямар үнэ? Энэ ямар машин бэ? Энэ яг нөгөө Land Rover-ийн Range Rover гэдэг машин. Land Rover юм тий. Яа, энэ одоо амар үнэтэй юу? Гэ гайгүй штэ. Нэг 115 сая доллар л байна уу да. Тий, нэг 115-120 сая доллар л орчих юм байна нэг моо. Энэ машин. Миний машин. Ха? Миний машин. Яа. Юу яагаад гэдэг чи юу ч. Яа. Чи сэ машины гадна бүр алмаараа дэс гайхаад дэс юм уу? Би тэний машин хулгай хийж гэж айгаадсан байхгүй. Ахихан машин байхгүй юу? Тэгээ та гойлох уу гэдэг үү? Үгүй ээ. Ахвтаа энэ нэг мэрэгжил болгочих гэж би энэ чинь те. Нэг компани болгох гэж бас ахвтаа юу хэмээр юм дээ. Энэ бас нэг хийж байгаа ажилдаа бас нэг тийм чармаалт гаргаад би одоо нэг доороо бол одоо саяны манай найз мэтийн нэг надад бол нэг тийм юу вэ шүү? Нэг 70-аад хүн байл шүү. Аа? Өдөртөө надад нэг хэдэн төгрөг өгчдөг нэг тийм 70-аад хүн байл. Оо би чи амьдралаас амар тасарсан юм биш тахаа. Би чи тэн таныг ёо би таныг хараад юу дандаа юу яадаг байхгүй. Өрөвдөж яваад байхгүй. Нэг хоолны мөнгө чинь бэлэн гомж гэсэн өгч юмс гэж ёо ичлээ. Тийм ээ бэлэн гомж гэсэн хоо шүү дээ. Ер нь гэхдээ хүн бүхэн адилгүй хүлэг болгон жороог гэдэг нэг үг байдаг шүү дээ. Тийм ээ. Тэн чи бас л бизнес шүү дээ. Бизнесгүй юм гэж одоо хавс юм би чи бид амар тасарсан бизнес шүү дээ хаа. Тий. Чи бизнес л бол бизнес шүү дээ. Йоо. Одоо эндээс би нэг хүнээс ажилчнаасаа одоо цалингаа авна. Орлогоо өгсөг үү? Тий нэг орлого өдрийнхөө орлогыг ингээл түүгээл авчдгийг. За. За, өнөөдөр орлого. За, өнөөдөр орлого. За. За. Аа, дунд дээр юм дөө. За. За. Йоо, энэ ч дээ өөрөө амьдрал нэгсэн шүү. А? Манай ажилтан шүү дээ. Одоо бид хэд ч ингэ шинэ жил мэн жилээ хийн. Ажил ихтэй шүү. Тэр хүний амьдрал өөрөө ямар уу? За, таагүй шүү дээ. Сайн нэг хоёр өрөө байр авчихсан тэгэл байж лээ. Йоо, тэгсээр нэг ингээв. Аа, ингээ хувцлах нь энэ чинь угаасаад ажлын хувц юм байна те. Тий, ажлын хувц шүү дээ. Ерөөсөө би тань төсөг ажил, тань компани дараа. Янз юм байна уу? За. За бой. Ой. Яа, сме бото. Цайдор. Манад ирнэ гэв үстэй, ха? Доор орт. Заванаа нэг иймэрхүү л амьдэрдэг. Чи чи юу гараад албаад байна? За, цаа уу. Айд орж ирсэн сайхан хадуун захан, сайхан хоол хийх үү? Ямар хоол хийх үү? Би явлаа хэрэг. Юу гэж байгаа юм чи? Айд орж ирсний. Дүүтэйгээ нэг хатуу юм толгонаа. Бөгөө. Аха би арх өгөх би одоо ажил руу яраад. За. За, ахам нэг иймэрхүүл амьдэрдэг юм да. Энэ амьдрал сүрх гэж ахна бас их зүдэрсэн. Ахнахнда сохор болж үжигэлдэг байла. Сохор болж үжигэлж байгаа. Төвшүүдэнд орнод мөнгө өгөөч гэж явьчихсан нэг хүн. Хөө ихтэн нөгөө мөнгөтэй карвар руу гарсаар байжгаа байр гинтаад. Тэр хүүг юмд болдгол юм. За. Унхунаа тав.
байхгүй яа энд болох вэ? Хөөх хитөө мөтсвих. Царил давдгүй. 300 тэгтээ сайнс амар нэмэгдсэн байгаа. 320 болсон. Яаж болоод эндээ амдэрлээ? Яах болов юм. Ах дээрээ иржээ хэрэг гарвал мэдв. За баярлаа. Одоо явах гээд яарад байна уу? Тий, би одоо явлаа. Ходоод явах юм уу? Гүгүү, яа л гэж би. Баярлаа. За. Энийг шинэ жилээрээ хэрэглээрэй одоо аа. Баяр болж гээ. Баярлаа. Яа. Баярлаа. Итгээс авс. Альнаас нахсах аа? Үгүй дүү дутагаас бүгд нэс намсахгүй. Ой, ямар хай. Яа хамгийн ордонд таарчдаг шүү дээ. Баярлаа. Би их нэртэ авчих уу? Тий, тий, тий. Хүүхдүүддээ бас авч уулаа шүү дээ. Баярлаа. А томсо. Аа. Баярлаа. Ой, нэрээ юм батгах чинь. Ис. Чи энэ дээр нэг надад гар ирсэн үлдээгээд өгөхөө. Оо, миний гараас ирээ. Түгээрээ. А? За. Йоо, баярлаа. Хүндэлсэн баярлаа. Сюрприз. Аля аадаг. Зүгээр аадаг. Йоо. Йоо. Чамд билгэлч. За баярлаа. Оо нэг эстэн сайхан санаа төрлөө. Энэ чи яваад мьюзик хөтөлбөрт хар салгалт өгч. Хүмүүсийг одоо нэг гэдэг. Баярлаа хавайртай. Оо малгай авч. Экран мартсан. Баярлаа. Баярлаа. Хэрэг бол та нарыг ярьж яах вэ? Нөгөө газараа л очиход байж гээ. Баярлаа. Сайхан баярлаарай. За, мэдээж гисэн сайхан баярлаарай. Сар шинийн мэдээ, сар шинийг шинэ жилийн мэдээ хэрэг баярлаа. Ер нь хүн хүнээс уучлалтгүй нэ гэдэг маш хүндлэг бас инэрэнгүй үйлдэл юм. Уучлалтгүй олон арга хэлбэр байна. Жишээлбэл намайг уучлаарай гэж орилоод 9 давхраас үсрэх гэж айлгах. Үгүй бол чихрийн харшилтай болтол нь амттан шимтэн үгч аргадах. Техникчлэн зөндөө дарга байгаа үсттэй. Одоо үзүүлэх гэж байгаа энэ клипэн дээрх зал өсмөрөөс уучлалтгүй чаддгүй нэгэн болтой. Иннээс болж хаша явж оцсон нь одоо бүгдээрээ харцгаая. Урмута чамайга гондолоо гутарч байна би өөртөө. Ухаарс нийгмийн ойлгож байна уу? Өрөксөг хүч бардам зонда өрийн ирэхгүй би хөтлөвчээ. Уучлалгүй дүүгмийн сонсоо. Түргэн зан тэнэг үвэс чин гэвчийн аргагүй байсан тийм үү? Тэвдэж сандрахад халтирсан үгс мэн. Тэвэл зүс хүт царай чин одогчнүүдэнд үзэгцээр байна. Энэ л төрхий чин яаж мартах вэ? Шинамаг, шинамаг хашиж битгий явуулаад зүрх чин, модол чин өөрсдөө цохиж байна тийм үү? Ача чи миний нэгэч мөрчин хацан чи хайр одооч гэрэлцээр бай. Ой сайхан хөөхөн гэсэн үгнүүдэд дургуух юм байх уу? Намайг л муухай байхад хин нэг нь гоё байна, хөөрхөн байна гэдэг нь би л баярлна. Гэхдээ бидний үзүүлэх гэж байгаа энэ клипэнд эдгээр үгсхэр цохимжтой болохыг би төдийлөн сайн ойлгохгүй л байна. Юу тач клипээ сонирхцгаая. Ур цайхан зоотой өчн ташаатай хөдөө жараатай хүзүндэ мацгтай чана хоёр нүдтэй солмон хоёр жигтэй астад төрсөн адаг хээ мөрдө. Мөрдөж, мөрдөж,
чим ташаата Хөдөө жараатай үзүүлдэй мобцүүдэй Чан хоэр нүддэй золмүн хоэр чихтэй Адар дүрсэн адагээ X-Music хөтөлбөр маань UBS телевизийн студиэс үргэлжилж байна. Саяны үзүүлсэн клип та бүхэнд таалагдсан гэдэгт би итгэлтэй байна. Ингээд дараагийн клип. Хүн болгон өөрийн хайртай хүнээ зүрхэндээ нандгинж сэтгэлдээ минийх гэж өмчлөх дуртай байдаг. Тэгвэл энэ л хайрынхаа эзэн зориулсан нэгэн клипийг та бүхэнд одоо хүргэе. Клипний маань гол дүрийн залуу өөрийн зүрх сэтгэлээ өгсөн тэрл хүндээ дэндүү гэмээр хайртай учраас энэ клип маш өндөр өртгөөр үтсэн байх шүү. Сара бол цаг царайтай салхин аргүй секси охио. Олон задусыг араасан гүйлгийг Онгром маар хинсэх хүн Тимил охиом Бодро харин ганган чайнын боломжтой айлын баян охиом Хүмүүсийг тэр ангилж ядан Хүсэн бүхнээ амх дуртай бандар охиом Солон гүнэн бүгдээрээ дайчгүй өгтөө Тимэти Сайхан царай ухаадыг цан Тавсыг амдрил тэдэн байныч Надад хэрэггүй Хэрэггүй, хэрэггүй Хүн айруна чанда Айруна чанда Намайг үргэлж ойлгодог Заяш, яш Надтай дандаа хамт байдаг Матрлэш Миний зүрхийг эзэмсэн Заяу, яяу Миний айрука бүхэн таалагдсан гэдэг итгэж байна. Ингээд дараагийнхан болон давцгаая. Энэ бол оддын мэдчилгээ.